Наурыз 2025 Казах түмний уламжлалт хаврын баяр, Наурыз нарны баяр өдөрлөг болно. Тус баяр нь зөвхөн Монгол улсад төдийгүй дэлхий дахинд нүүдэлчдийн соёлын үнэт өв гэдгээ баталж 2024 онд ЮНЕСКО-гийн хүн төрөлхтний соёлын бие тус өвийн жагсаалтад Монгол улсын нэр дээр амжилттай бүртгэсэн нь томоохон бахархалт үйл явдал болсон билээ. 2025 оны 3 дугаар сарын 22-ны өдөр 9 цагаас Улаанбаатар хотын төв талбайд Наурыз нарны баяр өдөрлөг арга хэмжээг өргөн дэлгэр зохион байгуулах гэж байна. Тус өдөрлөгөөр үндэстний өв соёлыг таниулсан урлагийн тоглолт, казак гэр болон гар урлалын үзэсгэлэн, Наурыз баярын амтд зоог, зан үйл уламжлалыг таниулах зэрэг олон сонирхолтой арга хэмжээ болох болно. Түмэн олон та бүхнийг хүрэлцэн ирж үзэж сонирхохыг урьж байна. Зохион байгуулагчид Баян-Өлгий аймгийн нутгийн зөвлөл, нийслэлийн засаг даргын тамгийн газар, нийслэлийн аялал жуулчлалын газар.